ч нь миний сум тэмдэгт газар авсан. Тийм л байна. Далд харваагаар таны сум байгаа зүв онч. Гэвч өчигдөр би танаас хол харвсан биш үлээ. За яршигда. Ир имийг дандаа дийлээд яхав гэж бодсон. За яхав. Би таныг далд харваагаар барсангүй. Тэгвэл одоо хэн нь хол харахаа үзье л дээ. Алуу. Тэгвэл тэр манхны цааш хорон төглийн тийшээ хараалч. Хэн нь хол харахаа үзтгэй. Тэгэл. Балсаа. Чи гүнжиг дийлэх юм уу? За алуу. Амшиггүйгээр бидний талд зүрхлөө. Айд цараа тэр юм. Та нар юуны учир галдан хувилгааны хөсгөө сум тавив? Тэнгэр минь. Галдан хувилгаан гинөө? Ээ тарих минь өрш. Өршөө намайг. Галдан хувилгаантны хөсөг яваг анзаарлгүйгээр сум тавьсан буруутан нь би билээ. Хуйлгаан багш та. Айн замда амар сайн явж байна. Амар мэндэ. Алдар нэр хэнсэн бэлээ. Хашуудын очир цэцэн ханы охин Ану гэдэг. Танах. Эндээс хэр хол зүсч байна да. Манай хойрхон. Тэр эстэ хөтлийн цаана байгаа. Thank you.
Миний охин Ану энэ жил 18 таа. Охин маань тод уйгуржин бичигт гарга уу. Дүүрэн мэрэгнэр халахордын түүх шаштрыг заалгадаг. Таны ээжи юм агаас хатан хүүгээ санам битгэрт суугаа байх та. Галтан хувилгаанд нь та манад хэд хоног саатан морилох уу? За би маргааш эрт хөдлөнө хата. Ижи минь намайг харуултан суугаа биз. Ичи таны лагшин тунгалаг үстэй. Амгал нь тайван байна. Хүдээшээ залар. За. Ахтан эцгийнхээ суурийг залгамжилж энэ царсын хунтайжийн сентит залархад хошуудын очирцэтсэн хан хамгаас илүү дэмжиж нүмер нөөлөг болж байсныг бид мартахгүй. Нэмэд очир цэцэн ханы үзэгсэлэнд ану охныг ахтан ургалахаар хадаг сүү хөргүүлэх тухай ярилцах гэсэн юм. Амин хайртай гүнжиг тэн би Усад хаттаас илүүгээр эрхэмлэн хайрлаж могон үр төрүүлбэл өөрийнхөө орыг залгуулах болно. Үнэндээ таны эцгийг тэнгэр тайлдаг тэр жил төрсөн миний отхон үр учраас ану охиндоо би ан тавьдгаан нуух юу. Амнаас ч илүү инкрилж өсгсөн хэн зохины минь хайрлж яваарай. Хадгий тань хүлээж явлаа. Бурхан надад юунд дараа бүрээ бүсгүй заяа нуу. Эцэг хийнхөө үгийг дагам сэтгэл хүнд богтлогдөн очдог. Өсхөөний хувь тавлан дэндүү хату юм даах үү. Би таны хэн сэтгэлтэй гадарлж л байна. Өчөөхөн би зүрхлэн өчгөн. Хувилгаан багштай хоёр хизээч хандлан суухгүй шүү дээ. Гэр тань сахил санвартай. Зүгээр ч нэг лам биш. Хувилгаан хүн. Андруу. Юрн тэгээд бичэн жилтэй хүн их ухаалаг цэгц шүрхэг. Гэхдээ нас ахих тусам сансан зорсон үйл хэрэгтэн саа дутгар учирдаг юмаа гэж зурхаад битсэн байна лээ. Галтан хувилгаанд нь танд үүнийг хөчлөгөв. Юу юм бол? Thank you.
байгаа шүү дээ. Би төрсөн гэртээ биш. Хүний газар очичихсан гонёлоос суух та. Ахын дүүгээ хадмын газар отоход мэрэгэн харваачтын зуутыг дагуулж явуулна гэж бодож байгаа. Харин ах та Баатар тажийн өргөний тийш очиж надтай уулзах байхгүй. Дүүн төрхмөө санаа шүү. Тэглэхү тээ. Тэхгүй бол миний дүү 3 жил төрхөндөө айлчлахгүй ёстой шүү дээ. Хант түмэн. Өчигдөр шин сэнг хун тайчтан хорлогдсон тэнгэр талив. Юу? Тайж болох юм бол хар санаад дар байлчи. Төрийн хотхур цөхөр авга нар чин юу ч хийж мэднэ хүү минь. Ээж минь. Бостыг хардаж сэрдэн сэтгэлийн их нүгэл хорооч яах нь вэ таа минь. Нар мандаж жаргадаг нь хорвоогийн жан. Жимэн та сэтгэлээ нэгүүлсэж биеийн амрыг хичээвэл үр надад ч ихсэн тайван байхсан. Тайван байхаа. Хүү минь. Нашахар эцгийгтэн тэнгэрт хайлахад сүүлчийн гэрээслийн биелүүлэх гэж би дахин эрд очихгүй тулд цэл залуухан насанд сахил санаар хүртэж чавганц болсон. Энэ эр нөхрийнхөө хүслийг биелүүлэх 2 хүүхдийнхээ төлөө амьдрах торийн ганц зам байсан. Хүү минь дээ, хүү минь. Тэгээд чи хичээ. Би чинь сахил санаар хөрцсөн бурхны шив. Миний энд ирсэн учир ингэж талаар болж байгаа бол эн цаг мөчөөс эхлэн их хүрийн панкрах тасарна гэж мэд. Эчим. Яаж мэдчих жоохан бэ? И чинь мэднэ. Ахын тан цогцны дэргэд унсан. Хас хээтэй мөнгөнтэйг бол цэцэнгийн
хээтэй мөнгөнтэй бол цэцэнгийнх. Sana zavallı bu. Mana örgünün hem am ütesteyel geçmedi. Ata yumaksın izgüdün, amcuz hortun, zengin sot sohirdi. Cahm kulüc, çakacıktan gemgül vahbibi. Zengin ho, çiğin aradın geçinik çalpsak. Өдрөөс өдөрт өсөн төрнж байгаа гэдгийг та нар мартаагүй ээ. Цэвэн арвтангийн хун тааж болдогч өөтий байна уу? Хэлдэг үг. Аргын 1671 он. Таст чавлан сууж байсан 27 настай галдан хувилгаан сахила өгч Цорсын хун тайжийн сэнтил залгчээ. За, бэрийг авчирлаа. Хаал яваа. Бэрийн царайг үзв үү? Үзлээ. За, ингээд за одоо хаан хатан хоёр тоон шагаад чөмөг атгуулж Мөнх галдаан мөргүлийа. Энэ зөхөр авах. Юу ч болоо юм шиг гэмгүй царайл цух шивт. Харин мөнх өгшн хочин та бит хоёрыгоо зарчгаад галтан дагаа явчих юм биш үз. Биер нь гарч хэвтүүлүүдийг бордорс баг хүртгэж хэл. Тийм. Шинэ бүрээн хатан сэнтэдэн залая. Хурм найран үүсгэй да. Юмиг яч мэдэх. Манай хошуудийнхны бие биелгээнд салих тогтож шууд жир гэдэг юм. Алим хүүхдүүдээ бие биелгээгэн үзүүл. Ахихаа араас гарна байгаа. Хоёо ич. Come on!
хамгийн хааны элч ирлээ. Манай Манжидайчин улсын их эзэн богд хаанаас Галдан хаан танд өг үлсэн бэлгийг өргөн барий. Намаг өөр хүний хатан болох гэж байхад юу утжсэн бол чи ганцхан миний хэл байх тавлантай гэж мэд Чорыг минь ямагт татгалж яваа. Огна чантага бас хүүхдүүдтэйгээ байнаар л байна. Ундаа нёхөн. Юмча. Аага сансно. Сан хуй минийхөө. Аргын тоглын 1679 он. Галдан дөрвөн ойрдын цорс, хошууд, дөрвүүд, торгууд хойд аймагуудыг нэгтгэн зүүн гарын хаан улсыг байгуулж Алтай тагны Урайнхаа Хэрэгсэд эрхшээлдээ оруулж Бухар, Самарканд, Сайрамыг эзлэхээр зэвсэглэн мордов. Царсан их эстэдсүүдийн дотроос хамгийн ахмад нь болох Цөхөр үш таныг Хүү баг мандийн хамт хөрөлдсөн ирсэн би гүнэ талархаж байна. Чуулганы хан таны заллагыг өчүүхэн би хэрэгсэхгүй байж яахан зүрэглэх үлээ. Наад үгийг чинь нин дэрүү сануулвал зохилтой хүн гэвэл манай хүргэн галдан хунтай ажил байна да. Тэр их толгойтой галдан ач маань цаг ямагт цастын орны завраар хөдөлдөг болч. Галдны эрхшээлд өдөөгөө Алтай, тагны Уранхаа, Хэргис, Хасаг, Бухар, Самарканд бүгд орч. Иймэд бид цаг алдаж болохгүй. Ардан зайсан, алдар тааш. Та нар юу юугүй цэрэг цуух гээд энэ ойр түмнийг хагалтуулах гэж бүү санаарах. Аав минь та найр наадмын нэрээр хувилдаан хутгаж байгаа бол энэ чинь би оролцохгүй. Наамдч Сорсын бэр болсон анууг та яа гэв? Арахгүй. Цөхрөвч та төрх утгач дуусах болоогүй юу?
эцэст нь мөрөлд гэж нийлээд мөргөлд гэж сална гэж болов тоо. Анта үнэхээр өндөр настай эцэг минь өөдөөс цэргэлэн хөдөлж зүрхлэн гэж юу? Надад дагаар орсон ноёдыг очир цэцэн хүчээр нутагт нь буцааж алд татвар авсан байна. Өнөөдрийг хүртэл харинч өндөр нас ураг төрөл болсноо бодож элдв тэрслүүд явдлын би төвцсээр ирсэн юмсан. Миний сонссноор таны авга цөхөр уушин гар бас оролцсон биш үү? Тийм ээ. Цөхөр ууш тэр хоёр миний эсрэг бүлэглэн хувилдсан нь би сонссон ч үнэндээ ануу чамайг л бодож өдий хүрлээ. Өнөөдөр ойртууд бид өөр хоорондоо дайтах биш. Эв хүчээ нэгтгэн энэ зүүн гар улсаа мандуулах цаг нэрэд байна шүү дээ хаантаа. Харин тэгээд ануу чиний үг үйлс хоёр чинь алд тэлэм зөрж байна. Аман дээрээ улсаа хүчирхэгжүүлэе гэчээд ачир дээрээ зүүн гар төр улсынхаа эсрэг хуулдан зохиож яваа эцгийгээ чи юунд өнгөөлнө үү? Антан, Дархан Баатар мянгатаа аваад ирсэн байна. Данжилаад бушууд уулах. Байц, алин махан чи хэлээд их. Эзэн төртөөгөө тэрсэлсэн албатыг яадаг үлээ? Эзэн төрөөхөө эсрэг том толгойсон хэнийг ч хярцах гэж намхтагдаг үлээ. Ийм дээрээ тус юм биз дээ. Эцэг. Эр нөхөр хоёрынхоо хэнийг нь гихвэлээ би. Галтан та надад хэлээч. Нулимсэж нь үзээд зүрх минь өндөрлөвч. Энэ бол чи бид хоёрын амин хувийн хэрэг биш. Хаан та. Амнасаа ч илүү харилдаг юм чаа гүнчтэйгээ намайг зүрлүүлэн бодож болохгүй гэж юу? Энэ би хуван. Хайртай өрсөх тань төрүүлж өгснэг минь бодоод эцгийг минь нөршөөгөөч тэ. Ану. Би чамайг энэ төр улсын хүнд хүчээр үйл хэрэгт төшөгдөл гур минь болох нэгэн бие нэмэн хань. Нэмгэн лавшхи минь давхац хэмээн бодож явдаг минь энэ дүр л болох юм гэж юу? Би зүүн гарын төрийн эсрэг хөвөлдөгчдийг сэргэлэн дайлах болно. Тийм би. Хаан та нэгэнт сумаа тавьсан юм бол яа гэх вэ? Анта. Энэ хөксөн туурыг барьж ирлээ. Ай.
Би намайг амин хувь гэж бодоо юу? Холоо хэвтэн. Харин чамайг ачмын гэж бодоод захиад. Чи халахыг зүүн гартай нэгтгэж хаан сух санаархлаа. Оршсон чинь дэлшгүй. Алтан ургийн бус чамайг тэр тэ тэргүй халахын нойд хаанд өргөмжлөхгүй. Мэдвгүй чи. Цөхөр ав. Миний ахсын хунтай чи хорлогдоход баг банд та хоёр хамт хоруу дүрсний чинь би мэдсэн ч дуу өнгөрөөсөн. Бас миний хатам эцгийг миний өмнөөс турхирч энэ орд түмнийг хагалдуулсан энэ бүх нүгэл чинь нүдэрэ гарч байгаа чинь энэ. Наадхыг очихгүй хороо. Мен цай явж ирв. Хан эцэг минь. Мен дэ. Ану мен яваад ирч. Энч. Ану. Чи миний ахын.
сайн сууж байна. Ямар сайхан. Ятарсан да? Гайгүй дээ аа. Ингээд яваад ирэх. Сайн бодлсон мэн тэрлээ. Аа он үргэлжил тэнгэр шүтээндэн залбирч хам охинтой гол нэг 9 минут уулзах юмсан гэж бодож байсны хүчин хуулцлаа да. Эви минь тэгч. Зөрүү төгшин эцэг зүүн гарыг хүчээр атгах гэсэн эр нөхөр хоёрын дунд чийл завлаа шүү дээ. Зөвхөр дээ аав. Хар дарсан зүүд шиг тэр ядал сайн сайхнаар өнгөрсөн шүү дээ. Санаахаа бүгжил. Эдэ охин минь. Би яа л бодож яваарай. Мэдлээ. Аав чинь танг өхөн партцсан. Би чинь там бил. Аа. Тангаа. Аа. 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 Ирчлээ шүү дээ. Аа. Аа чи ирчлээ шүү дээ. Аа ноо. Миний ахаа. Миний ахын. Эн сайхан утгаа. Харж байна. Харж байна. Чингис хаан алс том биш гүнжийн хард мордуулахтай хилж өсөн сургаалын аав санж байна. Чингис хаан тэгээд охиндоо юу гэж хэлсэн бэ? Охиндоо нь алдагдсан алт эрдэнсийг хүн хизээч эргүүлж авч болдог. Хар талдсан газар шороог эгнэгт хүнийх болдгийг юм шүү гэж захиж байсан юм гэдэг. Хүүхдүүд нь ижигээ хайрлаг үгээс болж ижин гомдод хөхөө шуу уулна гэсэж гинэ. Тэр цагаас хойш хөхөө бусад шууны өрөнд өндгөө орхидог болсон гинлээ. Аваа. Ижин яа хөхөө болчтیں۔ Хүүхдүүд нь ээжигээ гомдоосноос олж тэгдэх юм байхгүй юу? Миний хүү ээжигээ битээ гомдоогоороо мэд үү? Сайн уу? Оо. Ээж нь орж ирлээ. Нэгэн читер авч. Зам нёх аврач. Зам ажи. Алиж нүс. Хм.
тухай цэвэр ардад тэрж явна. Энэ зүгт гээд татаад байсан чинь чимэн байж байсан байх нэ. Ахаа сайн сууж байсан уу? Миний зүг гээд татаад гэж та чи сэтгэлээ илчилж байна уу? Эсвэл өчүүхэн намайг аматалж байна уу? Яалаа гэж тий. Чимэн яг л үлгэр төлөст гардаг шиг наран гэрэлтэм сайхан сэвгэр шүү дээ. Чи юу зур зогоо? Аа бүчигдэр хамигаас нанхаач хоромодыг авчраа. Аа. Сайхан амлж. Яг л амт юм шиг. Таныг ингэж надруу ширтэй байвал их хатанч хэлэнэх үү дээ. Чи чи намайг хардах нь уу та? Чамайг хурдхан шиг багтнаа болгоод. Хонцын шиг ижилдэн жаргасан. Хонцын гинэ. Тэгвэл манай ав намайг хүний баг хатан болохгүй гэвэл яах вэ? Ядаж та хаа хүн байсан бол ч яах. Ингээд нэг тарган мороор надад өргөл барьчих шивтэй. Тэгвэл би буцлаа. Та ч гэсэн буцаадаг үсттэй. За яах вэ? Буц буц. Өнөөдөр нэг л нүүдэл муу харж байх чаа. Унсан бүхэд шалтаг мундахгүй ээ гэж. Ано. Оо. Чамд дуулах нэг юм байна. Юу юм бол? Би баг хатан болохоор шийдсэн. Тэгэд тэрхүү сэвгэр тань хиний өр удам хий юм бол? Тэр Галдмаа Баатрын их охин ахаа. Ахаа юу? Тэр тэнь таны ач сэв аравдан нис сүйсэн сэвэр шүү дээ. Би нэгэнд түүнийг таалсан. Сүйсэн ер нь цэвэ аравдан байна уу? Өөр хин байна? Надад ерөөсөө хамаа байхгүй. Галдан минь ухаараач дээ. Ахаа л биш бол өөр хин ч байсан яах вэ? Харин ч ахаагаас өөр хин ч надад хэрэггүй бол яах вэ? Хэрвээ та ахаг булан авбал цэвэ аравдан тантай насны өршөлтөн болно шүү дээ. Тэртээ тэргүй цэвэ аравдан зүүн гарын хаант улсын төлөө санаархаж надтай насаараа өртөн дайсан болж яваа хүн. Ахаагаас өөр хэнийг ч би баг хатан болохгүй гэдгийг мэдтгэв. Их хатан минь хэмээ чамд дуулах юу гэснээс сойрхол асуугаагүй шүү. Хант. Танд сойрхсан бол шатхан цолыг олгохоор далайлам инэлж айсв. Шотхан.
Учраа шүү дээ. Ер нөхрийг минь ухаарлаа ч. Танчлаа. Чи гээд яхад гэрхи автуу. Ханас олов. Гаднаас оллоо. Сэтгэлийн бэлгийг минь хайчихсан байхыг бодоход галт нь надаас үнэхээр сэтгэл хөөрчтэй. Яй гэхүүдээ мандарваа мэн. Хаад нөй долон хатан авдаг нь хорвоогийн жамшүүд. Их хатандны амрыг ялтгай. Одоо болон болон дүү мэн. Юун ч ясарх юм дээ. Али хоёлоо залгая. Амар ээ нөө. Мэндээ та амар сайн. Иш ясуу. Ахаа минь. Юундаа ингэдэл их хайч сандраа? Таныг холч уудам ухаантай хүнд бол эмээ ширвэд хэрэггүй гэж ижийн минь хэлсэн юм. Бэрэн маа намайг даваа тулан магтжээ. Гэвчиг би чинь чиний авах ихчийн хувьд энэр нь нэг үсэх нь зүй шүү дээ. Гэвч өчүүхэн юм надаас уулж эр нөхрөө хардан хармлахын хүн зовлонд та өмсөн шүү дээ. Ингээд чи урдны сүйтэр цэвэ арууданд сэтгэлтэй юу? Бодвол тэр надад сэтгэлтэй болоод л 2 жилийн турш манахаар эргэлзээр сүй тавиа хэлхий. Сэтгэлээ хатамжил. Эр нөхрөө ч хайрлаа. За, мэдлээ хаата. Мандрава. Баг хатанд бэлдсэн миний гарын бэлгийг байр. Хараацай хүмсэгтэй хөөрхөн царайд нь цохох үз. Их хатан таны хишигт мөргий.
Ах та амар хүмэрж юм. Та чин сүү тавьсан сэвгрээ булаалгасан багтсан юм шиг л. Галдан авгын бүсийг долоохоор нүүж яваа гэлцэх юм. Галдан авгын ану хатан надад тунцаг далаханы охныг баг хатан болгож буулгасны дүү чи юу гэж бодно? Юуг нь боддог? Ер нь таны сүйт сэвгэр ахааг булааж авсны хариу болгож нэг мө тал засж байгаа ухаан юм байгаа биз? Тэгээд болоогүй. Та галдангийн албан болох гэж байгаа үсттэй. Дүү минь. Галдан авгын өмнө өнчин бид бүхэд нэг хамгалан хаан хүртэл ширвэдэж байгааг бүү мартаараа чи. Хаан эцгийн орыг залгах. Нуган үсэн байсаар атал. Галдан цастаас ирч бидэнд оноогдох ёстой бүх нийгмийн булаасан юм биш үү? Бид алдсан бүхний хизээ эргүүлж авах. Ингээд галдангийн өдөөс босох юм бол гараа сунгана гэсэн манжийн туслалцаанаас та юунд татгалцсан юм бэ? Тэр болохгүй. Би өст манжийн өгөө шиг хизээч өмөрөхгүй. Яат. Их амгалан дагаар олж бид дүр эсгэж бэлгэсэл. Цэргийн хүчээр нь галдан дарчгаад дараа ч гэсэн тэрнээс нүрээ буруулчих л да. Дүү. Чи хоомоцол битгий. Сорсын Эрдэнэ Батар хунтаачийн одон бид хэдий ядравч овт манчин бачинд автахгүй шүү. Тийм бол та хоёрын зам ингээд салах шүвдээ. Уг муутыг усан дотроос төмөр авна гэж болохгүй. Галдан авгын хоол ходоод нь тань цохох болтугай. Юмчаа чахан бүлээрэд таныг дуудаад байна. Халууныхан танг энэ өгсөн үү? Өгсөн хата. Эсэн таашаас хойш нэгдээгүй. Энэ дөрвөн ойрдыг нэгэн гард зангидж Бухар, Хергес, Хасаг, Самаркандыг эргэшээлдээ оруулсан хаан авах танд би хүчээ өргөхөөр ирлээ. Цэвэр аравдан сайн сансанда танд хүч өгөхөөр ирлээ гэдэгт би нэг л үнэмшгүй. Чи юу хэлчихв? Уучин саруул ухаантай хүн атлаа. Үнчин ачтай минь намайг юунд хагалт болов?
хаан шиг хувилгаан шид над үгүйч. Цүн сонь минь хэлээд. Жаргах цагт сэрэмж, зовох цагт төвчээр гэж. Ижи тань сургадагсан. За, за. Энэ үдэш би чиний бэлэггүй гэж нь сонсмоор. Өнөөдөр миний ах сэнгийн ууганхүү цэвэ аравдан албад иргэдээ авч зүүн гарын төрдөө хүчин зүтгэхээр ирсэн нь магна тэнийм сайхан явдал боллоо. Надад хүчин зүтгэхээр ирсэн аж цэвэ аравданд би ховдын газрыг захируулахар шийдлээ. Зүүн гар улам хүч хэрхэглэв. Муу мэдээд ярьжээ. Түшээтхан дорж жав аваг ахыг хөнөөч. Цэргүүдийг энэ хүүс тэмдэрсэн байна. Түшээтхан. Анчлаа чи дөрөвхөн юу юу гэдэг лээ. Тогточ айлт. Түшээтхан дэч тэр. Тандэч тэр. Тултусын эрх ашиг байгаа гэдэж. Хамаг Монгол улсын минь эрх ашиг. Ава. Түшээтхан манай их зэрэгтэй нийлэх гэж явсан дигдэх юм иргэн ахаг хорооч. Тэрний төмтгий олзлон авсан байна. Шүгнэ. Тэд бас дигдэх юм иргэний хорогоо юу? Монголыг хангалтуулж, Монголыг Монголоор нь хятуулсны эцэст намайг ганцаардуулах гэсэн энэ хамгалангийн хорн санаа байгааг би мэдж байна. Чүүхэн ялтандаа ирэмссэн Түшээтханы цэргийг ойрд нутгийн гүнлүү орж ирэхээс нь өмнө би өрсөж цэргээ өрлөх бол. Байтыг жоохон хардсан дээр шүү. Хаа чи. Бүхэлдээ манжи хоол болох босуу. Аа чи. Амаад. Тэрсэн ахыгаа үнэж шилдэг ирсэн хядуулчаад байна. Эртнээс нааш мөрдөж ирсэн 44-2-ын их цаазыг хэн тэрсэлээ? Халхоордын эвнэгдлэг би биш. Түсэт хан цахуунд орж эвдсэн биш билүү? Миний ахын амд үрчээ гэхэд Монгол туурхтны өлгийн нутгийг манжин хөлт би яавч тахлуулахгүй. Эзэнт төргүй болсон халахыг би зүүн гартаа нэгтгэж хамаг Монгол улсыг байгаа болно. Аргын 1686 он. Галдан бошигт хаан халахдах гол түнш засаг хаан Шар эцэг нэгтээ ахт орж жавыгаа хөнөөсөн Түшээтхан Чахуун дөржийн эсрэг байдаар надад. Иймшүү халах ойрдын хооронд дэгдсэн 10 жилийн дайн эхэлжээ. Пянгу Чанжин яаралтай хэрэгээр иржээ. Тэр нэг оруул. Шэн Пянгу Чанжин Жиндэн Мориллоо.
天之骄子 Түмэн наст 万岁爷 Тэнгэрийн хүү та минь өршөө Улаан бутан жанчан чанлай Улаан бутангийн дайны газраас хэл ирлээ Гордан шалама Балдан бууж өгч үү Нэг лавгүй Тэр жигтгөр жирүүн хутагт ялгуулсан хутагт нарыг илч болгон илгээж Хэлэлцээр хийн гэж цаг хожоод шин дөлөөр зүхтаан одсон байна. Юу гэнэ? Хойноос нь нэхэж хөөгд барьж чадсангүй. Хоо ийгэ үйлэт хада гэр. Ойрдын галт. Дараагийн удаа чимний гараас хэрхэн яаж мутрах гэж үзтээ. Басан чи юун шүтэн өргөн сойрхолхгүйгээр орж ирв. Эцэн хатан минь өршөө. Юу болов? За хатантан минь. Ховтын газарт байсан манай цэрэг зэвсэг хүнсний нөөцийг цэвэн аравдан хооцлон авч зулбан оцсон байна. Юу? Хизээ тэрвэ? Төлтөрхөн 3 хоногийн өмнө ийм явдал болсныг дуулгасан гэлч өртөөлн давсаар ирж хэл дуулгалаа. Тэрч бүхэл урчин цэвэн аравдангийн хүмүүс ахаа хатныг оргуулн зугцсан байна. Алхурлгүй хойноос нь их хөөе. Цэрлэл ирдэг юм. Намайг биш ч гэсэн ахыг минь тэнгэр өршөөс юм биш үү? Thank you.
Эдихээ бүлийн зүсэг үүсэх юмсан гэсэн залбирлыг минь сахиус минь сонсчээ. Харин тэр муу цэвэ аравданг. Би харваачтай авч улаан даваа хүртэл хойноос нь нэхээд тэднийг гүйтсэн ч цэвэ аравдан алдчихсан. Харин сонм аравдан эсрэгөөцөн харуулцахт нь яах ч аргагүй. Хад би тэгтлээ сэтгэл алдарсан зүйл үгүй. Чамаа гэсэндээ л андгаагаа зөрчин байж сахилаа буцаахад хүрсэн хүн шүү дээ би. Хурим яахны шин өчөгдөрхөн л юм шиг санагдах юм. Нэгэн зовлонгоос нөгөөд шилжих завсрыг жаргал хэмээн эндүрнэ гэж бурхан багш сургасан байдаг. Бодоод байхад би чамаагаа жаргааснаас зовоос нь илүү байжээ. Хүний нас гэж юутай богн юм бэ? Яалаа гэж дээ. Харин ч тантай амьдарч яваагаа бидээд энэ жаргал гэж бодож. Санжин. Ласт би таныг анх харахтаа 7 настай байсан. Тийм ч яхаа хүн байхаасаа л тань дурласан юм штт. Хэрэг таны төлөөх гэвэл би 1000 өгсөн ч чадахсан. Чивт хоёрын амьдралыг содрын гэвэс чиний минь үрчлээс бүхэн миний алдаа онооны бичээс юм шүү. Бид бүх цэргээ 3 хувааж манжин 3 замын их цэргийг тосож байлтвал ямар уу? Урдаас дайран ирэх дундад замын цэргүүдийг галаар тасалж баг багаар хараавал ямар уу? Тэгэхээр заан тэрэлжин хаданд бид гол хүчээрээ хүч энэ хамглангийн толгойлсон дундад замын цэргийг ашигтай байрлалаас тосож байлдъя. Бахан жанжин дугар арбын жанжинаар нэг түмтгийг өдөртөж баруун замын субаа сууж анжиныг отож ойд шивээлэн байлд. Булаад Баатар Дархан Баатар нар нөгөө түмтгийг өдөртөж туулын ихэнх буудалсан Ян Хуачины цэргийг тосч байлд. Түмэн нас хаатам. Өмнө нь жинчир уу туулын хөндөд ирлээ. Йо ми таш уу. Галжийн хулгаан цэрэг. Хивэлэн буусан мэтэ ирсэн шүү. Түмэн нас хаатам мен. Ванцвэ. Нин. Айна. Алсын айн. Чилээ ирэхэд юм уу? Шүнли да дай жаш. Ялал их хүнээр олддгий. Чүн. Харин энэ галданг юунд найдаж миний 20 түмэн цэргийн өмнөөс тулалт гадагш гэл би нэг ухахгүй.
Энэ халахын нутаг хүн уудмаа. Алтан цаавар амьдаар нь барьж бий юм. Амиг нь асуух их хүсэв. Тэр өхөр боо хэр олон юм? Манжууд. Өхөр боо олонтойгоос гадна толгой зуутынхныгаа нэг бүрчлэн галц зевсгэр зевсгэлсэн байна. Бас зөвшмөрөө царайтай орс сургагч нар тэдэнд галц зевсгэр тулалтхыг зааж сургасан байна. Бид нэгэнд манжуудаас өрсөж чадаагүй өсөрш. Хоёр охин нь мандруугатай ханд. Эмээл дуул руу явсан хүүхэд өгчтэй араас түргэн өдлөг. Тэгээд чи миний их цэргийн хүрээнд үлдтээ. Одоо надад эцсийн найдвар намжил тайжийн түмт болоод байна. Галтан, би таныг өхлөрөө явуулчихаа. Өөр аюулгүй газар үлдэж чадахгүй. Өгсөн ч, сэгсэн ч тантайгаа хамт бай. Ана. Би чамаг эсэрх сумны өөдөөс авчиж шадахгүй. Ава, та бити өхөрөө. Ава, нэ өгч өгөх. Thank you.
одоо яах вэ? Ки зогт. Хэл зүрэг. Манчи хүч. Их таугаан. Би таныг өрхөж явахгүй. Угови явахгүй. Яваад. Хам амжилт тайжийн түн хилцэг тохиолсны дагуу ирлээ. Би хийсэн үйлдэл хүрдэг хүнд дуртай. Эйе, и мангжи Монголыг монголоор нь гихчээ. Намжилт тайжээ. Амжилт тайжийн түн хилцэг гүн төрүүлж давшуулвал Зоо жангунг ко ха чингу жангунг ду ша жа ги дай чин улс хааны гүнжир шагнач бүү цо хайр хүч вэх тэр үйдэл манд дагаар орох байсан юм да. Хэрвээ би маргааш үд хэвих үед энд ирэж ирэхгүй бол та хоёр манжийн цэргүүдийг эндээс явхаар мориолж унаад баруун зүгийг барин нутагтаа очиорой. Ойлгосноо юмчхай? Ойлголоо мандрагчдээ. Бумаа юмчхай гэчихээ үгэн сайн ордог юм шүү. Их ч нэг аравчлахгүй бол болохгүй. Мандрагч. Эмээлт ууланд манай ар талыг манжууд хядсан байна. Юу? Манжуудыг дайхан олохоос өмнө амжис нуугдсан цөөн хүний тунд бум юмчгаа хоёрыг харсан хүн ирж мэдээд уулаа. Гэрэлтэй. Миний морин бугын багц уу? Байд. Чин сүүлчийн тулалдаанд ам хайрлалгүй дайран орохын тэмдэг бугын баг. Энэ бугын багийг та мориндөө зүүж дайнд орох аваас инх хамгалангийн аваа хараанд өртөх болно шүү дээ хатам.
Монгол турхт нь ариун голомт халах нутгийн газар шорон дээр өхөж болно. Ялагдчих болохгүй. Арутын жанжи ирж байна. Хант. Махан Баатар эцсийн хүртэл тулцсаар амин алт. Би хорой цэрэгтэй манжийн давхар хүсэлтийг сэтэлж гарах гэж тулалцсаар байтал ганцаараа үлдлээ. Хатам. Имээ дүүлд байсан. Манай артал хөөхд хөөхд ивэртэй ч үгүй.
Manju şunur bugdeyd gyatsın bayn. Çınmuz. Hüvdeyim ihtiyacı hüvdeyi alakas ur. Aramaysın hüvçü. Batruda! Marindo! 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 Tu t'en fais de... Thank you.
Түмгүн нас эцэг хаан Зайцөхөө дөө Хадилжиг амаа Зухтаж дөнгөлөөш Хонес мэхэн хөхөө Та бүгөөш Гэний бий зухтсан болохоос Амин энд үлдсэн босуу Янгу, бид ялчихлаа, чи баярлахгүй байна. Түмнас дэзэн хаан минь. Энэ бол бидний 3 жил тархан чилээж байж бэлдсэн дай. Ялсан мөхөлтөө ялагдсан юм шиг ялалт гэж бас байтгал юм ба. Нутгийн зөг хөдлөе. Хайртай хатныхаа шарилыг тань халхын утгаас хөдөлсөн галдан бошигт хаан хинээс ч хаанаас ч тусламж авч чадлагүй байсаар нэгэн жилийн дараа 1697 онд Овдын газар өвчний улмаас насан эцэлжээ. Манжнар хүү Сэвдэн Балжирийн олцлон авч жил орчим хорж цагдаж байгаад цаацлан хороо. Бум юмчхай гүнж нарын Галдан хааны өмд жанжин данжлаа зүүн гарын хаан суусан цэвэн аргатанд хүргэн өгчээ. Зүүн модны дайнд ойрд цэрэг ялагдсанаар халах Монгол бүхэлдээ манжийн иргэшээлд оржээ. Зүүн гарын хаан тулс дотоодын зөрчил самуун дэгдээ хүртэл буюу 1755 он болтол 60 шахам жил Монгол угсаатны төрийн голомтыг сахин тулганд галын бадраан тусгаар тогтнолоо хадгалж чадсан. Миний Монголын газар шороноос охин гойсоч Бүг! Надаас нох юм үгүй Чиний сэтгэл болор эрднээс тунгалаг Чиний хайр бусдаас
онцгой чиний нүднээс би ганцхан өөрийг ол хардаа чиний зүрхэнд надаас өөр хин ч үгүй чиний нүксэн хайр авчиг Үлдэнэ